хүн амын дунд томоо томоо төсөлт хүчлэл за ханиад гэж одоо үндсэндээ товчноор хэлчих болно тий. Дэгдэлт бол маш өндөр байна. Үнтэй холбоотойгоор цагийн мэдээлэл авахараас таныг бид эсвэлтэй урьсан. Тэгэхээр ер нь одоо энэ томоогийн дэгдэлт манай улсад ямар төвшөнд байна? Хамгийн сүүлийн үеийн одоо судалгаа мэдээллээс үзэгчтэй манай хаалцаж. За манай халдвар төвчин судлалын үндэсний төв 21 аймаг 9 дүүрэгдэх томоогийн харуултанд хандлтын нэгжүүдээс ирж байгаа мэдээллүүдийг нэгтгэн дүгнэх ийм одоо үүрэгтэй ийм чиглэлтэй ажилладаг. За энэ үүргийнхаа хүрээнд бол одоо 7 хоног тутам одоо энэ томоо томоо төвчний мэдээллүүдийг одоо ингээд гаргаад явдаг. За энэ мэдээллүүдээ бол эрүүл мэндийн яам болон холбогдох байгууллагуудаа одоо хүргэдэг гэсэн үг. За тэгэхээр яг өнөөдрийн байдлаар за томоогийн томоо томоо төвчний дархлалтын 5 төвшин байдаг. За тэгвэл энэ 5 төвшний дээрээсээ 2 дахь буюу одоо улбар шар төвшөнд алаг цог дэгдэлтийн гэж одоо мэрэгжлийнхэн бол ярьдаг. Алаг цог дэгдэлтийн төвшөнд ирцэн байна. За улирал хоорондын буюу ногоон төвшөндөө 1 аймаг, шар буюу итгэвчлийн төвшөндөө 5 аймаг. За алаг цог одоо дэгдэлтийн төвшөнд буюу улбар шар одоо төвшөнд 12 аймаг. За үүний дээдлийн төвшин буюу улаан төвшөнд 3 аймаг ингээд ирсэн байна гэсэн. За ялангуяа улаан төвшөнд байгаа 3 аймаг бол одоо говийн 3 аймаг. А дорн гов, дунд гов, өмнө гов гэд энэ 3 аймагт бол томоо томоо төвчний одоо тархалт дэгдэлт хамгийн өндөр байна гэсэн үг. За энэ маань бол нөгөө өмнөх 7 хоногоос харьцуулах юм бол ялангуяа улбар шар төвшөнд шилжсэн аймаг 3-аар нэмэгдсэн байна. Өмнөх 7 хоногт бол 8 байсан. А гэтэл энэ 7 хоногт бол одоо 3-аар нэмэгдээд 12 болсон байна. За тэгэхээр бас л нөгөө яг томоогийн эд итгэвчлийнхаа үедээ явж байна гэж ойлгож болно. За бид нэр томоогийн мэдээгээ гаргахтаа амбулаторийн тусламж үйлчилгээгээр үзүүлж байгаа тоо. За стационар буюу хэвтиймжлүүлж байгаа ингээд тоо гэдэг юм. Хэд хэдэн ер нь юм шалгуур зүйлтүүд байдаг. Тэрэн дотроос энэ хоёр шалгуур үзүүлэлтийг бол илүүтэйгээр авч үзтээ. За ингээд энэ хоёр шалгуур үзүүлэлтээр ер нь бол ингээд итгэвчлийн төвшнгөөсөө даваад алаг цог дэгдэлтийн төвшөнд орсон байна гэдэг нь улсын хэмжээ хэрэгсэв үг юм байна. За томоо томоо төвчнийг одоо ингээд насны ангилаар нь авч үзэх юм бол 15 хүртэлх насны хүүхдүүд одоо 70 орчим хувь нь. За тэрэн дотроо 4-5 хүртэлх насны хүүхдүүд бол 50% байна. За томоо төвчин дотор нэг амьсгалын замын цочмог хүн талбар гэдээ бид нэр ярьдаг. Энэ маань бол одоо томоогийн хүндэрсэн хэлбэр гэж ойлгож байна. За энэ хүндэрсэн хэлбэрийн тоо мэдээллүүдийг авахаар за 15 хүртэлх насны хүүхдүүд бол 90% нь байна. За энэ дотроо 4 хүртэлх насны хүүхдүүд бол 80% нь байна. За ингээ харах юм бол одоо цэцэрлэгийн насны хүмүүс байна. Юуны баг дунд ангийн хүүхдүүд маань илүүтэйгээр өртөж байна гэдэг мэдээллүүд бол эндээс харагдаж байгаа. Гэхдээ энэ жилийн хувьд бол бас нэг онцлог нь юу вэ гэхээр 25-аас 40 насны хөдөлмөрийн насныхан за насанд хүрсэн яг эд нийгмийн харилцаанд орж байгаа энэ бүлэг маань бас томод бол их өртөж байгаа. Их өртөж байгаа. За тооны хувьд нэг иймэрхүү мэдээлэл байна. За орны ачаал гэдэг бас тоо гардаг. За орны ачаалын хувьд бол за улс даяар бид нар бол нэг орон нутагт 932 Улаанбаатарт 960 ор гэд төлөвлөж бэлдсэн. За тэгвэл орон нутагт энэ ачааллыг одоо нөгөө нэмэгдүүлээд нэмэлт ор бол одоо 373 ор дийлгсэн байгаа юм байна. За нийслэлт бол 652 ор дийлгсэн байгаа юм байна. Ингээд нийтдээ нэг 1025 ор одоо ингээд цөлмж үйлчлэг үзүүлж байна. Энэ дээр бол орон нутагт орны одоо эргэлтийн хувь бол 77%тай, нийслэл бол одоо 93%тай. За тэгэхээр нөгөө бүс нутгаас хамаарат зарим нь бол нэмэлт ор дилэгдсэн орны ачаалууд баг зэрэг хэтэрсэн. Зарим нь бол одоо төлөвлөгдсөн орн дотроо энэ ачаалуудаа одоо имлэгийн зөвлөмж үйлчлэгээ үзүүлээд явж байгаа гэж ойлгож байна. Улс орон даяар томоогийн дэгдэлт бол их өндөр байгаа маань харагдчихна л да. За ялангуяа одоо имлэгт төвч байгаа, имчилүүлж байгаа одоо хүмүүсийн байдлыг харахад 93% дүүргэлттэй гэдэг бол энэ бол маш өндөр тоо гэж харж байна. Тэгэхээр ер нь одоо хүн амын дунд томоогийн одоо ямар төрлийн вирусуд зонхлоод байна. А дахиад би энэ дээр нэг зүйлийг асуух гэдэг нь жишээлбэл ингээд сая би бас өөрөө ингээд таниад үрээд идэглээ л дээ. Ингээд харахад ер нь ковидын
шинж тэмдгүүд одоо илэрч байна. Тэгээ хүмүүсийн хувьд бол энэ ковид байх үү гэсэн одоо бас асуудлууд байгаа. Тэгэхээр ковид ханиад хоёр одоо нэг төрлийн ингээд вирус болчихж байгаа мó эсвэл ингээд хүн амын дунд зохилж байгаа энэ одоо вирусны шинж тэмдэг нь бас ийм байгаад байгаа мó. Тэгэхээр та энэ одоо вирусны талаар мэдээлэл өгөөч. За яг таны хэлж байгаа бол бас ингээд үнэн бодтой. За ягаад тэгэхээр нөгөө ковидын сүүлийн одоо халдварын шинжүүд бол ерөөсөө яг амьсгалын дээд замын халдварын шинжүүдээр илэрдэг болсон. Өөрөөр хэлбэл амьсгалын дээд зам гэдэг нь хамар залгуур орчмын шинжүүдээр давмгаалж байгаа гэсэн. За нус хайрах, одоо хамар битүүрэх, хоолой сөөх, тэ, эрвэгнэх, за цаашлах юм бол одоо ингээд цэр гарах энэ төр гэдэг юм уу, тэ. Энэ шинжүүдээр одоо ковид буюу одоо нөгөө сүүлийн үед бол омикроны дэд хөлбөрөөр үүсгэж байгаа ковид халдвар маань яг энэ шинжээр явдаг болсон. Тэгэхээр энэ шинж маань ерөөсөө томоод төвчний үед илэрдэг нийтлэг түвэмж шинж. Тэгэхээр шинж тэмдгийн үед бол ялхахад бол одоо ингээд хүнд болж хэшээлт болсон. Харин ялхахтаа бол бид нар лабораторийн төвшөнд нөгөө бидний сайн мэддэг төрөвчлсэн болон баталгаажуулах PCR-ын шинжилгээгээр ялхадаг гэсэн үг. За энэ жилийн тухайд томоогийн дэгдэлтийг үүсгэж байгаа одоо А хүрээний 2 вирус байна. А Б хүрээний 1 вирус байна. За манай үндэсний төвөөс 7 хоног тутам нөгөө харуултан тандалтын нэгжүүдээс сорцоодыг цуглуулад за ингээд сорцоодаа цуглуулхдаа бол бүсчлээд насны бүлгээс ингээд төөрлөөд сорцоод ирдэг. За энэ хамгийн сүүлийн 7 хоногт бол одоо нэг 200 гаруй сорц энэ дээр хийсэн шинжилгээний дүн та бүхэнд танилцуулъя. За тэгэхээр одоо 213 сорцонд хийгдсэн шинжилгээнээс 45 сорц буюу 21% нь бол томоогийн Б гэдэг хүрээний Виктория гэдэг тэм шинжийн вирус одоо тодорхойлогдж байна. За 18% нь болохоор А хүрээний H1N1 гэдэг вирус тодорхойлогдж байна. А 3.2% буюу 7 сорцонд болохоор А хүрээний H3N2 гэдэг. Тэгэхээр энэ маань одоо томоо үүсгэдэг А хүрээний 2 вирус, А Б хүрээний 1 вирус одоо нэгэн зэрэг тодорхойлогдж байна. Тэгэхээр энэ бол энэ жилийн бас онцлог баг. За өмнөх жилүүдийг ингээ харахаар 12 сар 1 сард болохоор ер нь А хүрээний вирусуд зөнхөлдөг. Гэхдээ нэг вирус таамаглалдаг. А 2 3 сард бол нөгөө Б хүрээний вирус одоо зөнхөлж байгаа. Тэгээд аянда уучлаарай. Томоогийн өвчл ингээ буурдаг. А гэтэл энэ жилийн хувьд одоо бид нар чи 1 сард гэхэд 3-ын 3 вирус ингээ зэрэг энэ дэгдэлтийг үүсгээд ачааллыг үүсгээд байна гэсэн. За дээр нь нэмэх нь томоо төс төвчдийг үүсгдэг 6-аас 7 вирус тодорхойлогдж байгаа. Ахаа 6-аас 7 вирус байх нь шүү дээ. Тэгэхээр энэ олон вирусуд бол дахин халдварлуулах, дахин одоо халдвар үүсгэх эрсдэл байна гэсэн үг байна гэсэн. Тэгэхээр энэ жилийн онцлог бол одоо бид нар 3 жил нөгөө ковид эсрэг хариу арга хэмжээ авцсан. Харьцангуйгаар бид хэдийн нөгөө нийгмийн харилцаа маань харьцангуй одоо хязгаарлагдсан байсан. Тэгвэл энэ жилийн хувьд бол одоо харьцангуйгаар нөгөө хэвийн дэглэмрүүгээ шилжиж байгаа тоо илдүүлээд энэ одоо томоод төвчний тархалт энэ жилийн хувьд бол ийм онцлогтой. Хүн амын дунд зөнхөж байгаа энэ одоо 3 вирусний шинж тэмдгийг ингээд ажиглахаар бол харьцангуй бас хүн хэлбэрээр илрээд байгаа шиг надад санагдсан. Тэгэхээр нэгэнтээ бас одоо телевизээр бид хоёрыг олон хүмүүс үзэж байгаа учраас бид юу гэдгийг өвчл өндөр байна гэж ярихаас илүүтэй бас урдчлан сэргийлэх маш чухал тиймээс тэгэхээр бид юун дээр анхаарах ёстой юм бол за энэ хэрэглэхээс илүүтэйгээр нөгөө бид нар чинь уламжлалт байдлаа ч юм уу эсвэл ятхнаал одоо энэ амны халт өмнөх одоо 1-2 жилийн хугацаанд одоо ковидын үед бол нөгөө зүүжсэн учраас харьцангуй энэ нөгөө нэг томоогийн вирусны дэгдэлт бол бага байсан гэж бодогдсон. Тэгэхээр одоо бид нэр юун дээр анхаарах хэвчтэй яаж урдчлан сэргийлэх хэвчтэй зөвлөгөө өгөөч та. За яг зөв. Сүүлийн 3 жилийн гэдэгэд харахад за энэ жилийн хувьд бол ийм онцлог байна тийм 3 вирус. За тэгвэл энэний өмнөх жил буюу одоо 21-с 22-нд шилжих энэ үед бол нөгөө ковидын томоо төвчний итгэвчл бол яг 12 1 сарда одоо итгэвчлэн итгэчээгүй. А энэ маань 2-оос 3 сараар одоо хойшлоод 3-4 сард итгэвчлэн явагдсан. Тэгэхээр бид нэр 22 оны 3-4 сард одоо яг пик нь байж байгаад наадам хүртэл бас ингээд томоотой цусцсан шүү дээ бид гэж байна. Тэгвэл тэрний өмнөх жилийг харахаар яг эд одоо ковидын одоо хариу арга хэмжээтэй байсан үе. Энэ үед бол ерөөсөө улс орон даяараа ногоон буюу үлрэл хоорондын түвшинд байсан. Өөрөөр хэлбэл итгэвчж амжаагүй гэсэн үг.
Тэгэхээр ингээд сүүлийн 3 жилийг харахад бол харилцан адилгүй байна. За ер нь томоод төвчнөөс хэрхэн сэргийлэх вэ гэхээр хамгийн түрүүнд бид нэр хувь хүний хариуцлага гэдэг юм аа нэмэгдүүлэх хэрэгтэй. Одоо өөр өөрийгөө л хамгаалах. За хүүхдүүдэд хамгаалах, өндөр насныудаа хамгаалах. За мэдээж чинь нийгмийн харилцаанд нэвтрүүлэх оролцож байгаа насных нь бол өөр өөрсдийг хамгаалах. За өөр өөрсдийг хамгаална гэдэг маань юу вэ гэхээр бидний нөгөө хамгийн сайн мэддэг маск зүүн, тархлаагаа дэмжин, хамгийн эрүүл одоо хим маягаар одоо амьдрах. За мэдээж одоо хүүтэн цэрүүний өлтрөл учраас халуун хоолундаа идэн, эрт унтэн, эрт усна, тий? Хангалттай нойр аавна гэхчлэнгээр энгийн бөгөөд хамгийн үр дүнтэй аргуудаа бол одоо хувь хүн өөрөө хөвшүүлэх нь зөв. За хоёрдугаарт нь болохоор байгууллага аж ахуй нэгж ийм төвшин болохоор мэдээж энэ халдвар хамгааллын дэглэмүүдийг бариулах хэрэгтэй. Мэдээж нөгөө зай барих, аль хор олуулм энэ цоглуулахгүй байх ч гэдэг юм уу те. За мөн ажлын байран дээрх энэ зохицуултуудыг хийх гэгчлэнгээр. За энэ жилийн тухайд бол бид нар эрүүл мэндийн яам байна, боловсролын яамтай одоо хамтраад энэ жилийн хичээлийн одоо амралтыг 1-2 дугаар үеэрлийн амралтыг бол одоо ингээ нийлүүлсэн. Одоо бид нар чинь 6-7 хоног хүүхдүүдэд амраачаад эрт 7 хоногаас одоо хичээл эхлэх гэж байна. Яг энэ дээр би асуух гээд байна л да. Сурагчдын амралт одоо ингээд уус чинь хичээл нь эхлэх гэж байна. Гэтэл одоо улс орон даяар томоогийн дэгдэлт өндөр байгаад байдаг. Тэгэхээр одоо энэ чинь үгдгийн хичээл сургууль эхэлчихэр энэ ханиа том хурж байгаа энэ байдал ч одоо бүр улам бүр нэмэгдээд одоо улс орны хэмжээнд яг тус том асуудал болох үүтэй гэдэг ийм эрсдэл харагдаад байна л да. Одоо хувь хүмүүсийн хувь тэгэхээр одоо та халдвар төвчин судлын үндсийн төвийн ерөнхий захирлын үүдэн дээр ямар байр суурь? За бид боловсролын мэрэгжлийн байгууллагуудаа бол үндэсний төв яг одоо энэ тооцоолол тоо мэдээлэл дээр үндэслээд зөвлөмжүүдэд бол мэдээж хүргэдэг. Зөвлөмжүүдэд хүргэдэг. За анги тахимд ямар хариу арга хэмжээ авах вэ? За хүүхдүүдэд хэрвээ томоод төвчин ковидын шинж тэмдэг байвал хэд хоног тусгаарлах юм? За үүнийгээ бид нар яаж илрүүлэх юм те? Илрүүлэх юм. За эцэг их болон багш нар яаж хамтарч ажиллах юм? Энэ болгонд нь бол одоо тодорхой зөвлөмжүүд бол одоо явдаг өгдөг гэсэн. За тэгэхээр энэ маань нөгөө томоогийн үүсгэгч, ковидын үүсгэгчээс хамаарад бас одоо нөгөө хэдэн хоног тусгаарлагдах уу, хэдэн хоног эмчлэгдэх үү гэдэг энэ зөвлөмжүүд бол харилцан адилгүй байдаг. Тэгэхээр энэ зөвлөмжүүд бол тогтмол манай үндэсний төвөөс бол явдаг. За энэ жилийн тухайд бол бид нар одоо 1-2 дугаар үлрэлийн амралтаа нийлүүлээд одоо ингээд 6-7 хоног, 42 хоног сар гаруй амарцсан. За энэ дээр нөгөө талаасаа мэдээж энэ халдвар төвчний эрсдэл байгаа хэдий ч бас нөгөө өнцг нь юу вэ гэхээр нөгөө ерөнхий боловсрал тий хүүхдүүдийн одоо нөгөө хичээлийг бас завсардуулж орхигдуулж болохгүй. Энэ хичээлийн хоцрогдол гэдгээс бол мэдээж одоо сэргийлэх ёстой. Өнгөрсөн 3 жил битгэд ч бас цахимаар танхимаар гээд маш олон хэлбэрүүдээр хичээлээд бас ингээд хичээлийн хоцрогдолтой байгаа гэдгийг манай боловсролын яамны мэрэгчлэнүүд бол хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр бас ингээд хэд хэдэн талын өнцгүүдийг харж иж шийдвэрүүд бол гараад явдаг байна. За ковидын нөхцөл байдлын талаар эсвэл үеийн мэдээллээс өгөөч. Ялангуяа одоо нөгөө урд хөршин маань нэлээд нээцсэн байгаа тий. Тэгэхээр одоо хятадд ковидын нөхцөл байдал бол өндөр байна гэдэг юм яриад байгаа. Одоо омикроны төвтэй хувилбарууд одоо маш хурдтай тархаж байна шүү тийм үү. Түүнтэй холбоотойгоор одоо урд хөршөөс ковидын төвтэй хувилбарууд орж ирэх дахиад нөгөө ковидын дэгдэлт энэ нөгөө томоогийн хажуугаар бас явчих үедээ гэдэг бас ийм айдас иргэдийн тунд байна л та. Тэгэхээр энэ дээр халдвар төвчин судлын үндэсний төв нэгдүгээрт нөгөө омикроны төвтэй хувилбарууд манай улсад орж ирсэн юм уу? Хоёрдугаарт энэ урд хөрш хилээ нээсэнтэй холбоотойгоор ямар одоо хяналт шалгалт явуулж ажиллаж байгаа талаар мэдээлэл өгөөч. За урд хөрш маань ингээд хилээ нээчлээ. За мэдээж манай улсын засгийн газар бол одоо нөгөө энэ шийдвэрийг гаргахдаа за одоо эрүүл мэндийн байгууллагууд дээр ирэх эрсдлээс илүүтэйгээр эдийн засгаас сэргээх, гадаа тарилцаагаа одоо идэвхжүүлэх, за мөн маш олон төвшөнд одоо эрсдлүүдийг үнэлж хагаад за тэгээд ямар ч байсан энэ шийдвэр бол гарч байна. За урд хөрш руу одоо ингээд хил нээгцэнтэй уялдаад эрүүл мэндийн яам дээр бол А13 гэдэг юм тушаалаар эрүүл мэндийн сайдын тушаалаар ажлын хэсэг бол байгуулагдсан байгаа. За энэ ажлын хэсгийг бол дид сайд ахалж байгаа. За тэгэхээр энэ ажлын хэсгийн хүрээнд бол бид нар тодорхой одоо төлөвлөгөөтэйгээр ажиллаж байна. За энэ дээр
уртаас ирж байгаа манай гадны улсад одоо манай Монгол улсын иргэдийг одоо төвөрлөж тандах. Тандах гэдэг маань одоо яг ямар төрлийн вирусуд тэр хүмүүс тодорхойлж байгаа вэ гэдгийг тандах. Энэ ажлууд хийж байна. За хоёрдугаарт нь нөгөө асуумж шинж тэмдгийн одоо асуумж судалгаанууд бол хийж байгаа. За мөн орны бэлэн байдал, эмийн нөөцийн бэлэн байдал. За түүнчлэн яг хэлийн бомбтууд дээрх энэ тархлаачлалтын цэгүүдийг бас иргэд өөртөө хүсвэл тархлаачлалт хийх энэ нөхцөл байдлаар нь хангах гэдэг чиглэл рүү ажлууд явж байна. За тэгээд бомбтууд дээрх энэ молекулын биологийн лабораторийн чадвархийг нэмэгдүүлэх хүний нөөцийн сургалтууд нь явж байна. Тоног төхөөрөмжүүдээр нь одоо яг бүрэн автомат энэ PCR-ын шинжилгээ хийдэг ийм тоног төхөөрөмжүүдээр хангаад за нэг лаборатори болгон дээр одоо ингээд 30-40 мянган оншлуурын нөөцтэйгээр ингээд бэлтгэл ажлуудыг хангаад ажлууд явж байгаа гэсэн үг. Саяхан бас ковидын хуулийн хэрэгжилт дээр үнэлгээ өгөөд үр дүнгээ бас ярилцсан тийм энэ дөр халдвар төвчин судлалын үндэсний төв ямар оролцоотой оролцсон бэ? Ер нь одоо ингээд эргээд сүүлийн 3 жилийн нөхцөл байдлаа харахад одоо бол яг нөгөө ковид бидний тунд байгаа ч гэсэн тэ амьдрал үргэлжлэх ёстой учраас ингээд бид бол ингээд тоохоо болоод ингээд дасан зохицоод явж байна шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө энэ ковидын хуулийн хэрэгжилтийн тухай та мэдээлэл өгч. За ковидын хуулийг одоо нэг цар тахлын үед хуулийн зохицуулалттайгаар ажилласан одоо 200 гаруй улсаас дэлхийд дахинд байгаа энэ 200 гаруй улсаас 32 улс байдаг юм. Тэрний нэг нь манай улс. Одоо бүр ковидтай хууль гаргаж байгаад тий. За мэдээж гамшигаас хамгаалах тухай хууль гэж болон байдаг. Тэр хамгаалах хуулийг бол бид нар дагаж мөрдсөн. Түүнчлэн ковидын хуулийг дагаж мөрдсөн. За яг оны төгсгөл сая 12 сарын 31 ингээд ковидын хууль манд одоо ингээд хэрэгжих хугацаа нь дуусгар болгоод за ковидын төр хороо энэ хуулийн хэрэгжилтийг бол одоо ингээд үнэлж дүгнсэн баг. За тэгээ өнгөрсөн 7 өнөخت бол ковидын төр хороон дээр энэ үнэлэлт дүгнэлтүүд яваад улсын хуулийн чуулган дээр одоо тайлангаа танилцуулсан. За тэгээд мэдээж энэ дэр бол Монгол Улсын Засгийн газар улсын онцгой комисс хийсэн ажлуудаа танилцуулсан. За энэ дотор нэг бүлэг танилцуулах дүгнэлтүүд явсан. Манай эрүүл мэндийн салбар юу хийсэн бэ гэдгийг танилцуулсан. За тэгэхээр эрүүл мэндийн салбар дотор ялангуяа халдвар төвчин судлалын үндэсний төв юу хийсэн бэ гэдэг мэдээллүүдийг за би одоо товчхон томилё гэж бодож байна. Тэгэхээр нэгдүгээр тэн ковидын хуулийн одоо хэрэгжилтийг авч үзэхэд бид нар за эн чинь 11.2 их найд төргийг энэ 3 жилийн хугацаанд ингээд Монгол Улсын Засгийн газар зарцуулсан баг тий. Тэрнээс 1.4 их найд нь манай эрүүл мэндийн салбараар дамжиж манай эрүүл мэндийн салбарт хэрэгцсэн үйл ажиллагаанд зарцуулагдсан баг. 1.4. За нэг ойролцоогоор 10% нь байна тий. За тэгвэл тэр 10%-ийн 3/1 нь вакцины жуултанд. Одоо бидний нөгөө 4 их усрээс хүлээж авсан вакцины байгаа шүү дээ. Тэр вакцинд одоо ингээд хэрэглэгдсэн байна. За тэгээд үлдсэн одоо 90% нь бол энэ эдийн засгаа дэмжих ажлын байрыг хадгалах гэл энэ нөгөө бүх үйл ажиллагаанд ингээд зарцуулагдсан. Тэгээд энэ болгоноос ингээд харахаар манай улсын засгийн газар бол бас ард иргэдийнхээ энэ ковидын үед одоо ингээд нөгөө эдийн засгаа дэмжих ард иргэдийнхээ амжиргааг дэмжих гэдэг дээр бол маш их анхаарсан юм байна гэж бол одоо энэ тооноос бол харагдчих. За хоёрдугаарт нь энэ ковидын хуулийн бидэнд одоо олгосон юу бол санхүүжилтийн хэсэг байгаа. Хүний нөөцийн одоо энэ томилгооны асуудал байгаа. Энэ болгон дээр аудитын үндэсний газар за дүнчлэн төрийн албаны зөвлөлүүд ажиллаж дүгнэлтээ гаргаад ингээд гаргасан байна. Тэгэхээр энэ болгоноос ингээд хараад улсын хурл бол ковидын хуулийг бол хэрэгжилт бас сайтай хэрэгцсэн байна. За тэрийг үнэлж байгаа хамгийн гол зүйл бол нөгөө цар тахлыг давсан нас оролтын индекс гэдэг юм байна. Тэгэхээр манай дээр бол өнөөдрийн байдлаар 2136 хүн одоо ковид гэдэг одоо онштойгоор онши улмаас нас орсон байна. Тэгэхээр энэ маань тооцоолоор бол 40 мянган хүн эрсдэх юм эрсдлийг бууруулж чадсан. Бидний тоо бол 2136 байна. За түүнчлэн бүс нутгтаа бид нар энэ индексээр дандаа 4-5 дахин баг байдаг. Тэгэхээр энэ болгоныг үндэслээд за энэ хувь бол бас одоо хэрэгжилт нь бас
сайн байж ээ гэдэг үгэлд гаргасан юм байна гэж ойлгосон. За бидний өрлөг хөл авшруулсан ирсэнд баярлалаа. Тэгээд ямарчлалсан иргэдийн хувьд бол цар тахлын дээрээсн томоо төс төвчлэлийн бас нөхцөлөдлийн талаар мэдээлэл авах хэрэгцээ шаардлага байсан. Тэгээд ангалтай мэдээлэл өгч чадсан болов уу гэж бодож байна. Та бүхний ажил амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн. За баярлалаа. Үзэгчдээ энэ удаагийн онцлог зочноор халдвар төчөө судлын үндэсний төвийн ерөнхий захирал Билэгт Сайхан оролцлоо. Анхаарлаа хандуулсан баярлалаа.